Сайн бацхан үзэгчдээ та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Хятад хэлний дон чатны хичээл эхлэхэд бэлэн боллоо. Өмнөх хичээлээр бид аль гэсэн сэдвийн хүрээнд шинэ хамтаасаар сонирхолтой зүйлүүд үздэгсэн. Хамтдаа туцхай. Яа фанжиала. Төншөө минь юу шима даасан. Амралт эхэллээ. Сурагчдаа ямар төлөвлөгөөтэй байна? Чэй чүлүү юу? Айлдаар явах санал гаргах. Чанчан хаши и тяо лун. Цагаан ирэм яг лоо шиг харагддаг. Чэн ши бу чин. Юм үзэш нүд тайлах гэх мэт үгсийг үтсэн билээ. Ингээ үгийн сангийн дун чатны 7-р хичээл эхэлж байна. Өнөөдөр бид айлч зашлах гэсэн сэдвийн хүрээнд чинэг сонирхолтой жишээг үтцгээе. Та бүхэн хичээл дэвтэртээ орцож бичиж тэмдэглээдээ билдэрэй. Өнөөдрийн үзэх эхний үг бол Жиума. Жиума нагац ихч. Во жиума лай дао Бэйжинг ло. Во жиума лай дао Бэйжинг ло. Манай нагац ихч Бэйжинд ирсэн. Дараагийн үг бол Жиужу. Жиужу нагац ах. Во жиужу гуочу ши. 上海郊区的农民我舅舅过去是上海郊区的农民 Манай нагац ах Шанхай захын дүүргийн тарайланч байсан. Энэ чинд орсон Нуммин гэдэг нь тарайланч гэсэн нэр үг байна. Дараагийн үг бол Тан. Тан болох болгох гэсэн утгатай үг үг байна. 他现在当老师了 Тэр одоо багш болсон. Шу цай Хүнсний ногоо. Май 1斤蔬菜 Нэг жин хүнсний ногоо худалдаж авах гэж хэлэх нь байна. Дараагийн үг бол 正在 яг итгэсэн утгатай. Жишээ хамтаар харцгаая. 正在等舅舅 нага захаа хүлээж байна. Дараагийн үг бол 问路 зам асуух гэсэн утгатай үйл үг байна. 你应该问路 чи зам асуух хэрэгтэй. Дараагийн үг бол 变化 өөрчлөлт гэсэн утгатай нэр үг байна. 这十年变化很大 энэ 10 жилд их өөрчлөгдчээ. Дараагийн үг бол бүдэн, эрчээ Монгол хэлнээ төдийгүй зогсохгүй бас гэсэн утгатай гишүүн үгэлбүүдийн холбоос нийлэмл үгэлбэр үүсгэдэг үг байна. Жишээ хамтаар харцгаая. Бүдэн та бүрэншиуола. Эрчээ воэ кэнэн бүрэнши тала. Тэр намайг танихгүй төдийгүй би ч бас түүнийг танихгүй байж магадгүй. Дараагийн үг бол Сян төстэй гэсэн утгатай. Та хэн сян та гэгэ Тэр ахтайгаа маш төстэй. Шинку ядарсан зүдэрсэн гэсэн утгатай тэмдэг нэр байна. 素山辛苦了休息一下 замда ядарсан байх баг зэрэг амарчих. Дараагийн үг бол чун тарайлах гэсэн утгатай үг байна.
Вамын чун вэн ши шу цай. Бид хүлэмжинд хүнсний нава тарайлдаг. Энэ жишээнд орсон вэн ши. Вэн ши гэдэг нь хүлэмж сотхтай нэр үг байна. Дараагийн үг бол шоуру. Шоуру. Ашиг орлого. Тигау шоуру. Тигау шоуру. Ашиг орлогоо нэмэгдүүлэх гэж хэлэх нэ. Дараагийн үг бол кай. Кай. Барих, таглах, бүглэх гэсэн утгатай үг байна. Кай шаолоу. Кай шаолоу. Жижиг байшин барих. Дараагийн үг бол цуо. Цуо. Том хэмжээний үл хөдлөх зүйлийн тооллого үг байна. Лян цуо лоу. Лян цуо лоу. Хоёр байшин. Дараагийн үг бол ян. Ян. Машин, мотоцикл зэрэг дугуйтай эзэлсэн тооллого үг байна. И лян чо. И лян чо. Нэг машин гэж хэлэх нэ. Дараагийн үг бол чи шу. Чи шу. Технологи сутгатай. Вамэн тоу яо шуэши шин чи шу. Вамэн тоу яо шуэши шин чи шу. Бид бүгдээрээ шин технологи сурах хэрэгтэй. Ингээд өнөөдрийнхөө шинэ үгсийг үзэж дууслаа. Одоо бүгдээрээ үтсэн шинэ үгээ ашиглаад нэгэн дасгал ажиллая. Дараах үгсийг тохирох хөгжлөлт нь нөхөж чирээ. Шу цай. Вэн лу. Шян. Бу дан. Эр чи. Жу жу. Одоо бүгдээрээ дасглаа арцгаая. Кан на гэ рэн жэн цай. Нэ. Зай чун вэн ши. Та бу рэн ши ва ла. Ва е кэ нэн бу рэн ши та ла. Ва е лао ла. Та хэн на бу дэн ин нью джу джуэ. Хариулт амтаа арцгай. Кан на гэ рэн жэн зай вэн лу нэ. Кан на гэ рэн жэн зай вэн лу нэ. Хардаа тэр хүн зам асууж байна. Та зай чун вэн ши шу цай. Та зай чун вэн ши шу цай. Тэр хүлэмжийн нөгөө тарайлж байгаа. Бу дан та бу рэн ши ва ла. Эр чи ва е кэ нэн бу рэн ши та ла. Тэр намайг танихгүй төдийгүй би ч бас түүнийг танихгүй байж магадгүй. Ва жоу жоу е лао ла. Ва жоу жоу е лао ла. Нага зах маань хөгширчээ. Та хэн сян жоу бу дэн ин нью жу жуэ. Та хэн сян жоу бу дэн ин нью жу жуэ. Тэр энэ киноны гол дүрийн эмэгтэйтэй тун адилхан юм. Та бүхний дасглаа зөв хийсэн гэдэгт итгэлтэй байна. Одоо бүгдээрээ үргэлжлүүлэн түгээмэл хэрэглэгдэх хэл зүгийг сурцгаая. Эхний үг бол и жу лян дэ. И жу лян дэ. Нэг сумаар хоёр тулаа анх гэсэнтэй ижил утгатай. Дараагийн үг бол жа шоу ю рэн. Жа шоу ю рэн. Хурамтар зорилготой хүрэх буюу хүний гараар могоо бариулах гэсэнтэй утгатай. Дараагийн үг бол тян нан ди бэй. Тян нан ди бэй. Тэнгэр урд газар хойно буюу хол зүрүүтэй зүйл ярихад хэрэглэдэг
ийм утгаар монгол хэлнээ тэмээ гэхээр ямаг гэж хэлдэг. Үзэгчдээ та бүхэн өнөөдрийнхөө үдсэн шинэ хэл зүгсийг сайдарч ээжлээд өдөр тутамдаа хэрэгжүүлээрэ. Өнөөдрийнхөө хичээлээр бид айлч зарчилна гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг хамтдаа сурч тэдгээрийг баттгахын тасалд ажиллалаа. Дараагийнхаа хичээлээр бид нэмэлт гэсэн сэдвийн хүрээнд шинэ үгсийг үзэх болно. Ингээ үргэлжлүүлэн та бүхэн ярианы хэлний хичээлээ хүлээж авч үзээрэй.